Хайрлуулж байсан нь биш, хайрлаж байсан нь хайр ямар байдгийг үздэг. Хайрлуулж байгаад талархаж байснаа хариу хайрласан гэж ихэнх хүмүүс итгэдэг. Хүлээж байсан хүнд нь биш, хүлээж чадсан хугацаанд нь ирсэн хүн талархдаг. Уйлж байгаа зүрхийг нь биш, урсаж байгаа нулимсыг нь уучлагдах хүн арчдаг. Үнэн ямар байсныг хуурсан хүн нь эдэлдэг, хуурсан хүн нь эвхдэг. Хүн бүхэн хайрыг улаан, цагаан, өнгө өнгийн гэж хардаг ч хэн нэгний оршуулган дээр бодит өнгө нь илэрдэг. Хэмжээшгүй том уужим зүйлээр хайрыг төсөөлөвч хамгийн жижиг цэгээс эхлэж хамгийн өчүүхэн буртагт өргөддөг. Хайрыг хүмүүс чихэрлэг гэж ойлгодог ч хагацлын дараа жинхэнэ амтыг нь мэдэрдэг. Хайрлуулсан нь биш, хайрласан нь.